Бүгдээрээ сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэндээ тархины эрүүл мэндийг хамгаалах 5 аргын талаар танилцуулахаар бэлтгэлээ. Өдөр бүр тархиндаа анхаарал тавь. Яагаад гэвэл тархи сайн бол амьдрал сайн байхын үндэс суурь юм. Аль ч насанд илүү сайн тархи бий болох нь номын зохиолч мэдрэлийн мэс засалж Санжей Гупта эрүүл амьдралын хэм маягийг сонгох нь ямар ч насны танин мэдхүн буралтаас сэргийлж чадна гэж үздэг. Бүх насны хүмүүсийн тархины чадварыг сайжруулахын тулд амьдралын хэм маягаа яг одоо өөрчлөхийг зөвлөж байна. Үүний тулд нэгдүгээрт нь илүү их хөдөл. Гуфтагийн хэлснээр тархины үйл ажиллагаа өвчин тэсвэртэй байдлыг сайжруулахын тулд хийж чадах хамгийн чухал зүйл нь юу вэ гэж асуухад би нэг үгээр хариулдаг. Тэр бол дасгал гэж хэлжээ. Итгэхгүй байх нь сэтгцийн хомсдлын хамгийн чухал эрсдэлт хүчин зүйл бөгөөд харин чирэг байх нь үүнийг зогсооход тусалдаг. Өөрчлөлт хийхэд тийм ч их хөдөлгөөн шаардахгүй, өдөр бүр алхах нь чухал юм. Дасгал нь илүү сайн тэсвэр төвчээр хүч чадал, стрессийг удирдах, дархлааны үйл ажиллагаа зэрэг олон ашиг тусыг өгдөг. Хөдөлгөөнд тархинд тусалдаг гол шалтгаан нь мэдрэлийн эсийн үйл ажиллагаа, өсөлтийг дэмжих, өсөлтийн хүчин зүйлсийг идэвхжүүлж өрөвслийг багасгах явдал юм. Хоёрдугаарт нь хангалттай унтах хэрэгтэй. Сайн унтах нь тархины үйл ажиллагааг сайжруулах, түүнчлэн шинэ мэдлэгийг сурч санах чадварыг сайжруулах хамгийн хялбар бөгөөд үр дүнтэй аргуудын нэг юм гэж Гуфта хэлжээ. Тэрээр ерөнхийдөө амархын чухлыг онцолж өдрийн ойрыг стресс тайлах, байгаль зугаалах, эсвэл бясалгалаар солихыг санал болгож байна. Бясалгал бол тархины хард дискийг цэвэрлэгч юм. Чимээгүй байдал айдас төрүүлдэгч, ой санамжийг холбож мэдлэгийг баттгах хамгийн чухал үе. 10 минут хөдөлгөөнгүй суух нь 5 км гүйхээс хэцүү санагдаж магадгүй ч үр дүн нь хэд дахин илүү юм. Нүдэн аниад салхины чимээнд анхаар. Энэ бол таны ой ухааны хамгаалалт. За 3 дугаарт нь уйтгалахаас зайлсхийж сорилттой бай. Суралцах нь мэдрэлийн шин замуудыг бий болгож тархины уян хатан чанарыг дэмждэг бөгөөд энэ Альцгеймерийн өвчнөөс сэргийлэх, сэтгцэн эмгэгийн шинж тэмдгийг арилгахад тусалдаг. Таны тархи хөгшрөлтөөс биш хэрэглээгүйгээс залхуу болдог. 300 хуудастай армаа уншаад тунгааж, маргаж тэмдэглэлд хүртэх нь жинхэнэ тархины дасгал болдог байна. Ой санамжаа хурц байлгахыг хүссэн хэн бүхэнд уйтгаас зайлсхий, сорилттой бай гэсэн зөвлөгөөг өгч байна. За 4-дүгээрт нь зөв хооллолт. Сайн хооллох нь таны оюун ухааны эдисийг тижээж тархины эрүүл мэндийг цаг хугацааны явцад хамгаалдаг чухал тэжээлээр хангадаг. Зүрхэн сайн зүйл тархинд сайн гэж Гуфта бичжээ. Хүнсний ногоо, жимсхэн шош, үр тариа, загас, шууны мах, оливын тосоор баялаг хоолны дэглэмийг тэрээр санал болгож байна. Давтагдсан өдөр тутмын хэм маяг нь оюун ухааны дайсан. Хэрэв та амьдралын хэм маягаа багч гисэн өөрчлөх юм бол таны тархи, таны бүх бие үүнд дуртай байх болно гэж амлаж байна. За 5 дугаарт нь бүү ганцаард. Та найдаж болох бусад хүмүүстэй ойр дотн харилцаатай байх нь ад жаргалтай, эрүүл амьдрахад чухал ач холбогдолтой бөгөөд таныг урт наслахад туслана. Энэ нь тархины эрүүл мэндэд бас чухал ач холбогдолтой бөгөөд судалгаагаар ганцаардал нь Альцгеймер өвчнийг үүсгэхэд хүчин зүйл болдог гэж үздэг. Инээж тааламжтай нийгмийн харилцаа нь таны стрессийн түвшинг бууруулдаг. Эрүүл хооллож зугаалах нь таны тархины эрүүл мэндэд тустай боловч бусад хүмүүстэй хамт хийвэл эдгээр үйлдэл нь таны тархинд илүү их ашиг тустай байх болно. Та аз жаргалыг мэдэр, чин сэтгэлээсээ энэ нэмсгэл инээд стрессийн дааврыг 40% хүртэл бууруулж, таны ой тогтоолтыг сайжруулж, анхаарал төвлөрөх хэсгийг идэвхжүүлдэг байна. Анхааран сонссон та бүхэнд баярлалаа.